санал тавьчихсан байлч. Санала. Саналаа дараа гэлэх үү? Гөө яах тэгвэл одоо заа гэж асуу. Тэгэр зэрэг бол энэ одоо дэгэ хуйланд өөрчлөлт оруулаад ингээд бас нэлээд асуудал өрнүүлчлээ л дээ. Тэгээд энийг одоо бас цаг дээр нь засах ийм санаачлал гаргасан ялангуяа эрдэн гишүүн тэргүүтэй гишүүдэд бол та зөв байна баяр хүргье. Тэр зэрэг бол одоо энэ өнөөгийн бидний ажиллаж байгаа нэг хурлч нь бол нэгдүгээр та одоо хяналт их муу тавгаамаа. Нэг одоо бүр тодорхой хэлэх юм бол ер нь сөрөг одоо хэлэхээр тийм одоо өвчин гэдэг юм уу сөрөг үг хэлэхээр тийм улс бол байхгүй байна. Тэгээд энд нь одоо орон зайгийн нэзлээд ингээд зогсож байна нэг хэвлэл мэдээллийн байгууллагын сэтгүүлчд. Би бас сэтгүүлчд гэж энэ хувь хүн талаас нь альж шүү. Энэ сэтгүүлийн одоо хэвлэл мэдээллийн байгууллагууд ихэнх нь одоо ардаа эзэнтэй. Эд хөрөнгөтэй эрх мэдэлтэй энэ улс төрчдийн цөөх эд улс төрчдийн гарт байдаг гэж шүү дээ. Улс төрийн томоохон хүчнүүд нь өөр өөрийн хэвлэлийн одоо байгууллага байгаа. Тэр бол ойлгомжтой. Тэрнээс гадна бүхдээ бүгд нь ингээд бариад автсан ийм зүйл шүү дээ. Энэ бол хүн болгонд ойлгомжтой асуудал. Тэгэл одоо нэг хадны зүсэр хавчлагдсан гэдэг шиг ийм хэцүү байдалтай байдаг ийм зүйл байгаа. Тэгэхээр зэрэг энэ одоо яг нэг бодит байдлыг олон түмэнд хүргэх энэ парламентын үйл ажиллагаа бол нэлээд ил тод олон түмэнд нээлттэй байх ийм одоо шаардлага бол байгаамаа. Тэгээд би юу гэж хараад байгаа вэ гэхээр зэрэг үнэхээр бол одоо энэ нэг төрийн бодлого гаргаж байгаа. Ялангуяа энэ сүүлийн үеийн энэ уул уурхайн томоохон одоо энэ төсөл энэ юмнууд дээр ч гэсэн тодорхой харагдаж байгаа. Тэгэхээр зэрэг энийг бол аль болохоор одоо олон түмнээс далд нууц хэвлэл мэдээлэлээс далд ийм хэлбэрээр тэгээд одоо төрүүн дэрэмж тав гүшүүн эрдний гүшүүн гэсэн хэлж ийсэн энэ одоо нэг баяр ёслолын нэлен одоо нэг ийм эгзэгтэй үеэр одоо энэ асуудлуудыг явуулдаг нэг ийм болоо жишгэд огчод байгаа шүү. Энийг бол хэлхээс өөрөө байхгүй. Энэ одоо эрх мэдэл энэ гол юмнуудыг зохион байгуулж байгаа улсууд бол нөгөө ёстой нэг айсан хүнд аргал хөдлөн гэдэг монголчууд ярьдаг да. Тэр шиг одоо бүр энэ байгаа юм дээр улам нэмж жагаад одоо хэвлэл мэдээллийг хааж аваад энэ их хурл дээр ганц нэг хэлдэг улсуудын бүгдийн одоо хамрын хөл гарын чөдөр төшөөг хийж аваад ингээд одоо бүр нэг дуусгаж авъя гэсэн ийм санаа цаанаа агуулад байна уу гэж би бол ингэж одоо үзэж байгаа хөө. Үнэхээр бол бод байдал. Энэ дэгийн хуйлч орсон тэр өөрчлөлт юм ба шүү дээ. Энэ их хурлын хурлдааны үйл ажиллагааг одоо өмөсөн хүнийг дараагийн шийдвэрээр одоо гаргадаг чирш гаргадаг тийм юмд оруулна гэж яриад байна шүү дээ. Энэ чинь бол цаа санаа нь ийм л одоо зүйлийг хэлээд байгаа юм зүйл. Тийм учраас ийм маягаар бол ёстой одоо Монголын энэ төрч ёсны энэ уламжлалтай Монгол улсын тэгээд энэ сүүлийн одоо 20 жил энэ ардчилсан энэ үндсэн хуулийнхаа хүрээнд байгуулагдж үйл ажиллагаа явуулаад ингээд жигдрээд явж байгаа энэ парламентын ажлыг бол одоо боомлж хааж гацааж ингэж одоо чагтлж болохгүй. Энийг дарийнхан одоо чиг нарагийн өөрчлөлт ингээд юмд оруулах нь бол зөв зүйтэй гэсэн ийм одоо байр суурь бол байгаа. Тэгээ хамгийн гол нь бол энэ хоёр төслийн хооронд бол ингээд нэгдгээд явхад ямар нэгэн одоо нэгдгэж хилцээд явхад болохгүй гэх зүйл бол байхгүй юм байгаа биз дээ. Ялангуяа экватор гүшүүнээс суухад бол хамгийн гол нь энэ чинь нэг ингээд нэг орж байгаа юм нь яг одоо бидний тэр хүсэж байгаа ийм одоо зөв хэлбэрээр орж чадж гэнэ үгүй юу? Эсвэл одоо энэ ч бас арай өөр маягаар оруулах гэдэг нь үү? Энэ дээр нэг тодорхойлох экватор гүшүүнийг өгөөрэй. Экватор за тэр хуулийн заалтаал ярмаар байна. Одоо ингээл энэ ярьж байгаа юм чинь бол бидний саяын бүх яриа чинь нөгөө хуулийн 4-5 оруулсан заалт биш баахан өөр юм ярьдаг. Кэвл мэдээл тэнийгээс урчилдаг. Ингээл нөгөө хууль урчилсан юм байхгүй болчихдөг шв. Сүгватер. Тэр Батэрдний гишүүний сая тавьж байгаа асуудал бол бүрэн дүүрэн утгаараа бол орсон байгаа. Зүгээр хитрүү хэлсэн Эрдэнэ нарын гишүүдийн санаачилсан томьёол дотор бол нээлттэй уралдаанаас бусад нээлттэй уралдаанд гэдэг үг нь үлдчихэд байсан. Тэгэхээр манай энэ томьёол бол яг бүхэлдээ урд өмнөх хуучин үйлчилж байсан дэгийн хуулийн заалтыг ч илүү боловсруулгуу болгоод тэгээ саяны яригдаад байгаа асуудлуудыг ч асуудлыг нь бүрэн дүүрэн шийдээд томьёол нь бол яг тийм бүрэн дүүрэн агуулгаараа бол орж чадсан байгаа. Тэгээ энэ хуулийн заалт батлагдсны дараа бол нөхцөл байдал бол одоо юу гэдгийг улсуудын зарим улсуудын хэлж байгаагаар хэвэндээ ороод явна. Тэгээд бидэнд бол урагшаа харж хийх зүйл их байгаа учраас өнөөдөр парламентын галт тогоон дотроо хамт ажилддаг шаху, харилцан ажилддаг шаху улсуудтайгаа бол хил хамаа ойлголцоод явъя л гэдэг үднээс л энэ асуудал явж байгаа л гэж ойлгож байна. За. За баярлал. За, Эрдэнэ. За, ер нь хил хөдөлгөөний хөгжлийн тухайн асуудлыг бид нар ярьдаг. Төрөн
сайхан мэдлэг гүшүүн асууж байсан. За би тэр олон улсынхны юуг бол хараагүй. Зүгээр өөрийнхөө хил мэдээлэл хэрэгслэх тухай хуулийн одоо талаар би энэ зүгээр товчхоо хэлчих. Тэрүүн үндсэн хуулийн ямар заалт байгаа юм бэ хэлээрэй гэсэн. Тэгээ хил мэдээлэл хэрэгслэх тухай хуулийн зорилтыг Монгол Улсын үндсэн хууль заасан хүний үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэг хэвлэлийн нийтлэг хэрэгслэх баталгаажуулахад оршин гэж тодорхойлоод мөн хуулийн 2 дугаар зүйлд нь хил мэдээллийн хэрэгчлөлөө хил мэдээллийн хэрэгслийн чөлөөт байдлыг хязгаарсан хууль батлан гарахыг хориглоно гэдэг ингээд заацсан байж байгаа. А гэтэл Монгол Улсын хурлын чуулганы уралдаанд нэгэн тухай хуульд орсон нэмэлт өөрчлөлт нь дээрх хуулийн зохицуулалтын эсрэг агуулгыг илэрхийлсэн байгааг би эрхэм сайхан мэдлэг гишүүнийг анзаарах бахаа гэж бодож байна. За. Панчигдорч хууль санаачлагч хариулна. За ярила би ганцхан зүйлийг л одоо хамгийн сүүлд нь ч болж авах шиг нэмж хэлмээр байна. Энэ байнгын хорооны хуралдааныг хаалттай болгоогүй гэдгийг л бүр их тодл хэлмээр байна. Тэгвэл мэдээллийг олж авах арга хэлбэр дээрээ л асуудал байсан. Мэдээллийн протоколоос нэг нээлттэй уралдаан учраас тэнд оролцсон гишүүдээс мөн одоо сэтгүүлчд боломж олгох хэлбэрээр явагдах хэвлэлийн хурал байнга хорооны дараагийн хийх мэдээлэл хэмжлэн олон их хүүсвэрээс тэр мэдээллийг олж авах бүрэн боломжтой байсан. Энэ хуулийн заалт бол тэрнийг хизээж хаагаагүй, тэрнийг хизээж хаалттай болгоогүй. Ганцхан мэдээлэл олж авах арга хэлбэр дээрээ шууд өөрчлөлтөө байлцаж мэдээллийг олж авах уу, оролцоогүй ч гэсэн тэр уралдааны талаар бүх зүйлийг өөр их сурулж яас, нээлттэй их сурулж яас олж авах уу гэдэг ийм л асуудал. Манай парламентын сэтгүүлчд бол илүү боломжтой байгаа шүү. Парламентын биш сурвалжлагч нар бол олон зүйлийг бүр нарийн зүйлийг бол эрен сурвалжлах сэтгүүлчийн тэр арга хэлбэрээр бол олж авч байгаа шүү. А харин манай парламентын сурвалжлагч нар бол саяны хуулийн заалтыг хүрээнч гисэн мэдээлэлээ олж авах, бүр ихээр нь олж авах тэр нээлттэй бүрэн боломжинд донд ажиллаж байгаа байхгүй юу? Энийг хаалттай гэж ярьж ерөөсөө болохгүй. Бид ч бас хууль тогтоогч учраас эрхсийн нэр тамины хувьд нь хаалттай уралдаан гэж юу? Түүний баримтчгүүд, түүний хилцүүлгүүд, нууцын зэрэглэлүүд ямар байх вэ? А нээлттэй уралдаан гэж юу? А түүний материал, түүний их сурвалжууд яаж бусдад хүртэх юмштай явах вэ гэдэг. Энэ болгон чинь хууль эрх зүгээр зохицуулаад өгсөн зүйл шүү дээ. Тэгэхээр яг бид нар сурчиж, дадчиж, сэтгүүлчд мэн бас илүү ажил гаргаж, протокол өнгийн шарж, бусдад уулзаж өчиржээж мэдээлэл олох нь төвөгтэй байдал руу орж илдэ. Ажиллагаа ихтэй болж. Гэхдээ ер нь амархан олдсон юунаас арайх гэж олдсон юу нүнцэнтэй гэдэг үлээ дээ. Тэмч магадгүй уулна. Илүү ажиллах шаардлага гарангууд илүү сэтгүүлчийн талаас, илүү мэдээлэл нь болсонгүй болох талаас, үнэн зөв болох талаас, цэгцтэй болох талаас бол илүү тавханд бас та нарыг хэдүүгээр шаардж байгаа, шахаж байгаа ч гэсэн илүү үрдүнтэй үрдүнг магадгүй жилийн дараа гаргачихсан. Манай сэтгүүлчийн сурвалжлага колумнистуудын бичсэн зүйлүүд нь бол илүү чансаатай болсон байхыг хэн бай гэх юм бэ? Гэхдээ яг бид нар хамтар ажиллаж байгаа гол эцсийн цэг нь иргэд парламентийн талаар нээлттэй чөлөөтэй үнэн бот мэдээлэл авах тэр эрхийг нь иргэдтэй хангахын төлөө хоёр талаас ажиллаж байгаагийн хувьд бол одоо биеиндээ хэн хүсэлтийг хангахаас л өөр аргагүй тийм л байдал болгосон. Нэг сургацсан юм сургасан байдлаас нь гаргахтууд хүнд юм байна. Тэмчээ сурснаар нь явагдаж гисэн. Ийм л байр суурь шүү.